Сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр Хашхираан шоуны 3 дахь дугаар та бүхэндээ хүргэх гэж байна. Яг одоо 8 цаг болж байна. Манай оролцогч багийн гишүүд маань бол дуг норон дээр ихэд дугжиж байна. Өчигдөр бол ер нь толгой шторк хийх даалгаврыг авсан байгаа. Тэгээд залуучууд маань шүнжэнгөө бас шторк хийгээд бас зарим нь дутуу нойртой учраас өглөө бас ингэж унтж байгаа гэж бодож байна. Гэхдээ нэвтрүүлгийн 4-9-оор бол залуучуудыг өглөө 9 цагт өглөөний цайнд нь оруулах ёстой нэгдсэн журмаар. За тэгэхээр өнөөдөр бол 12 цагт одоо яг нэвтрүүлгийн маань гол үндсэн даалгавруулах реклам хийх байгаа. Тэгээд маань нэвтрүүлэгт анх 19 студийг орохоор болсон боловч уржигдэр одоо цэрэг датлахын байдлаар залуучууд маань эх орноо хамгаалах тийм ариун даалгаврыг авч та 2 баг чөлөөлөгдсөн байгаа. Одоо ерөнхийдөө нэвтрүүлгээс хасагдсан гэсэн үг. Тэгэхээр нэвтрүүлэгт маань ерөнхийдөө 8 баг оролцож өнөөдөр 4 компаниг бол 2-2-ороо сурчлахаар болно. Тэгээд яг 12 цагаас суулаад 2 баг нэг компаниг одоо рекламд гэсэн үг. Тэгээд ямар ч хэлсэн маш олон талаас нь шүүгчд маань бас харах байх гэж бодож байна. За ингээд ямар ч өнөөдрийнхөө дугаарыг бүгдээрээ эхлүүлье. Нэвтрүүлэгт хамт байгаарай. Эхний өглөө нь ингээд сайхан өглөөний цагаа бэрдээд байж байна. Өнөө өглөө жоохон уруулын тос энтерг гэхдээ яг аргалаад шарж ийн. За сайн амарлаа 5 дахьтай орчинд. Тэгээ сургуулаа төгсчөөд бараг 6-7 жил хуваараа юм хийж явсан. Гэтэ энэ охин бас киноны боловсрол гайгүй зүйлсэх юм шиг байна. Чи охин шиг жилчих байгаа. Адилхан тэр бол бүгдөө урлагийн бүтээл. Юу ч гэсэн яг киноны деталь, сэтгэж киноны деталь бодож бас хандах хэрэгтэй л байна. За сайн байцгаана уу. Тэгэхээр багийн нэг гишүүдтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид нар та бүхэндээ нэвтрүүлгийн зүгээс яг өгөгдсөн даалгавруулах одоо зар сурталчилгааныг яг хийх даалгавар авахын цаг мөч бид бүхний өмнө тохиосон байна. За тэгэхээр та бүхэн энд бол яг 4 компани нэр байгаа. Тэгээд эндээс 8 баг ерөнхийдөө маань тэмцээнд одоо оролцохоор болсон байгаа. Тэгээд та бүхэн маань багийн ахлагч нар бол гарч ирж 8 суулаанаас нэг сугалнаа. За тэгэхээр манай нэвтрүүлэгт бол анх 10 баг оролцохоор мэдүүлгээ өгсөн боловч 2 нь одоо ингээд бас хүндлэх шалтгааны улмаас хасагдсан байгаа. Зарим нэг нь бол цэрэг датлахт явсан байна. Зарим нь бол ар гэрийн бас хүндлэх шалтгаан гарсан учраас ингээд 8 баг өсөлтнөө. Ингээд 8 баг маань нэг хүн гарч ирж 4 компаниг нэг сууснаар 2 баг бол нэг компаниг арай өөрөөр өнцгөр ингэж рекламдаж бие биенээсээ илүү гарах юм зорилготой дурсалтнаас үг. За ингээд багийн алчс нараас 100 гартлаас эхлээд суулаагаа суулж байгаа. Эндээс бол ямар нэгэн тэмдэглэгээ байхгүй. Тийм учраас алиг суулсан болно гэсэн. За ингээд шууд наалтын нураад наад хэлж. За дараагийн багийн ахлагч. Уран бие багийнхан Жэм хужирт компаниг суулсан байна. За амжилтсэ. За месмеризм гэж сүүлд бас сошиал ертөнцид бол бас залуучуудыг байлан дагуулж байгаа юм багийнхан артизан гэсэн компаниг суулсан байна. Баяр хүргэе. Амжилтсэ. За дараагийн баг. За тэгэхээр өнөөдөр бол яг 17 цагаас яг 72 цаг маань тоологдож эхлэх ёстой байгаа. За хаан хүнс юм гэсэн. За хаан хүнсийнхэн бол хаан хүнсийнхэн бол та бүхний хөрөгчийг бас үргэлж дүүрэн
хямар бас ивент гэж байгаа та өөрсдөө мэдж байгаа. Та нарыг одоо холоолон ч байгаа гэдэгт би хэлцэхгүй байна. Энийг өрөөдсөн авчид байна. Яа тий. За танах чинь Фантанка. За фантанка годомжнаас гаралтай хамт сурж исэн залуучууд гэж байгаа тий. За фантанкочуд маань за юу вэ гэхээр за мөн жэм үжирт. За нэг аваа. За зарим нь бас сурталчлагад илүү амар өөрсөндөө бас илүү амар компани суулж байгаа. Зарим нь бас үйл ажиллагааны хувьд рекламтад бас хэцүү байж магадгүй гэж бодож байна. За одоо 4 үлдсэн байна тийм үү? За 400 шураа. За маань бас нэлээд өрмөс нэртэй багийнхан байгаа. BFC Logistic компани байна. За бас суусан компаниудаа бүгдээрээ судалж үзээд эдгээр компаниудын бас менежертэй та бүхнийг уулзах болноос баг компани тухай нэмэлт мэдээлэл авах боломжтой. Танах ямар баг вүлээ? Болоод фильмс. За танах хаан хүнс юм гэс. За өрсөлдөгч нараа бас сайхан хараад авчихна үст тийм ээ. За хоорондоо бас дуршлаг солилцох компани талаарх мэдээллийг бас солилцох боломжтой. За ингээ 2 компани үлдсэн байна. Сүүлийн 2 баг. За үзэгчдээ цаг бол яг одоо 12 цаг болж байна. Тэгээд 17 цаг буюу 5 цагийн дараа залуучууд маань яг 72 цагаа тоолуулаад реклама хийх үйл явцад явна. Энэ 5 цагт бол ерөнхийдөө багууд маань бас компанийнхаа танилцуулгыг бас өөрсдөндөө ойлголт авах хэрэгтэй байгаа. За танаа багийнхан бол артизан компани суулсан байна. Амжилт хүсье. За танаа BFC Logistic. За амжилт хүсье. За тэгэхээр залуучууд маань бүгд өөрсдөө нэг компани одоо сугаллаа. Тэгээд ямарсан 17 цагаас 5 гэхэд 72 цаг эхлэндээ энэ хугацаанд цөмөр яг анхны одоо өдрийг бас 21 хонох хэвээр байгаа. Эхний өдрийг бүгдээрээ бас буудалтай өнгөрүүллээ. Тэгээд та бүхнийг бас манай нэвтрүүлгийн зүгээс буудал дотроо бас тамиг татахгүй ч юм уу янз янзын элдв асуудал гарахгүй байхыг дандаа ирчүүд байгаа учраас бас тэгж сануулж байна. Тэгээ хэрэгтэй зүйл байх юм бол бас нэвтрүүлгийн багийн бүрэлдэхүүнтэй бас очиж санал бодлоо зөвшөөрчих боломж байгаа гэдэг бас давхар хэлье. Тэгээд нэмж нэг зүйл дуулгахад гэхдээ энэ бас та бүхэнд хэрэгтэй байж магадгүй мэдээж тэр компаниг сурчилж байгаа учраас тэр компаниас бас тусламж авах тий тэр компаниас нь одоо тэр компанид нь зураг авах ч юм уу эсвэл хэрэглэгдэх зүйл үйл тэр компани бас та бүхнээр реклама хийлгэж байгаа учраас бас туслах юм боломж байгаа шүү. Тэр тал дээр та нар бас давуу талаа ашиглаад тэр компаниас туслах зүйл бас өсөх боломжтой гэдэг бас нэмж дуулгая. За залуучууд маань ингээд сууллаа. Тэгээд мэдээж та бүхний манай нэвтрүүлгийн зорилго бас та бүхэн мэдж байгаа цоо шинийг шинэ өнгө төрхийг рекламын ертөнцид бас шинэ нэг дэвшилтэд ийм рекламын ертөнцийг бүгдээ бий болгоё гэсэн зорилготой байгаа учраас та бүхэн яг энэ бидний зорилгыг бас биелүүлж маш өрмөц рекламуудыг бас хийх байх гэж бодож байна. Ингээд нийт залуучуудаа амжилт хүсье. Манайх жими хужирт цэвэр үсийг сонгосон байна. Энэ удаагийн сонголтын дээр. Яг ямар хөө байдлаар хий гэж бодож байна. Одоо тэгэл менежертэй уулзж байгаа тэгэл ярилцсан да. Яг юу голчиж авахаар байна. Мэдээлүүд өгсөн авч байгаа л тэгээ хоорондоо зөвлөлтөн дөө. Ерөнхийдөө бол хужирт цэвэр үсний талаар реклам бол зөндөө байдаг шүү дээ, тий? Тэднээс арай өөр. Тийм одоо арай өөр Монгол байхгүй талаар тий. Байхгүй хэрэгж байгаагүй талаар хийх болно. За энэ удаагийн даалгавар артизан компани одоо оролцож байна. Төлөшүүргээд бекеригийн олуулсан сүлжээ бекери гийн. За ерөнхийдөө бол танай багийн залуус сүүлийн үед маш эрчимтэйгээр тий олон танигдж байгаа. Ерөнхийдөө бичлэгүүдийг чинь үзээд тахад бол фаны байдлаар байдаг шүү дээ. Энэ удаадаа яг тэр байдлаараа байх уу эсвэл арай өөрөөр хий гэж бодож байна. Юу гэж бодож байна. Энэ удаад ер нь бид нар яг л өөрсдийнхөө чанарыг ер нь өөрсдийнхөө бид нар чи ер нь тэгэл хий гэсэн юм аа л ер нь хийдэг хүмүүс шүү дээ тий. Тэгэхээр бас яаж ч хийж магадгүй биш үү тий. Сайн байна уу? За ингээд суглаагаа суглалаа ямар ч байсан. Тэгээд ямар компани суглалаа? Хаан хүнс импекс. За хаан хүнс импексийн талаар мэдээлэл юу байна? За ерөнхийдөө мэднэ л дээ. Яг ахуй хэрэглээ. Тэгээ энэ бол өдөр болго одоо баяр тоох тэр үед бол байнгын хэрэглэдэг одоо хүмүүсийн бас хэрэглээд мөнхийн байдаг зүйл бол одоо хям махан бүтээгдэхүүн хэмжлэгээр хэмхүү бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр ер нь бол нэг арай нэг ойр
гэж бодож байна. Тэгэхээр хийхэд бол айгүй боломжийн санагдаад байгаа. Мэдээж хүнсний компани учраас рекламыг хийхэд бол мэдээж идж байгаа, ууж байгаа тэгж хийж ер нь яаж хийж бодож байна. Одоо яг ярилцаа явж байна. Ер нь юу гэж бодож байна? За ерөнхийдөө бол бодсон юмнууд бол байна. Гэхдээ одоо бол яг эфирээр хэлэхгүй. Тэ яг нууц. Гэхдээ хамгийн гол нь нөгөө одоо хаа хүнсэн маань нөгөө нэг маркетингийн менежер шүү дээ, тэ. Тэгэхээр тухайн маркетингийн менежер маань яг юу хүсэж байгаа хэрэглэгчдэд яг юу хүргэж байгаа гэсэн тэр гол мессеж эхлээд хүлээж аваад яг тэрэн дээрээ тулгуурласан категорид реклама хийхгүй бол брэнд бүтээгдэхүүн хийх юм уу, хэрэглэгчдэд татсан бүтээгдэхүүн хийх юм уу, эсвэл зөвхөн борлуулалт тэмцэн бүтээгдэхүүн хийх юм уу гэдэг нь бол юу реклам хийх юм уу гэдэг нь бол өөр байгаа л та. Тэгэхээр зорилттой ямарсан авч байгаа юм тийм үү. За тэгээ ямар ч гэсэн House Impex гэсэн энэ компанийг суулсан. Бас бусад суулаагууд бол танах бол бас нэлээ гайгүй суулаад таардсан болоо гэж бодож байна. Зарим нь бол замын компанид таарсан байна. Тэгээд бас зарим хэцүү байж магадгүй. Ямар ч гэсэн танаг багийн хамт олон амжилтсыг. За баярлалаа. Энэ удаагийн даалгавартай ямар компаниас болсон бэ? За манайх хаан хүнсээ махан бүтээгдэхүүн суулж явлаа. За хаан хүнсийн талаар бол рекламууд зөндөө байдаг. Яг яаж ялгарч хий гэж бодож байна? За ямар ч тач ялгарнаа. Ялгарнаа. За Одоохондоо яг яаж гэдгээ шийдэг вэ? Ярдаж компанийнхаа менежертэй ярилцсны дараагаар бол санаа оноогаар Мэдээж тэгэлгүй яах вэ? Эсвэл танаа одоо хамт олон хэр реклам дээр нь ажилладаг байсан бэ? Эсвэл клипер дагнадаг байв уу? Яав? Бид нар ер нь реклам ерөөс гэж реклам клип ерөөс орж байгаа. Энэ айгүй шинэл зүйл болж байна. Урдны ямар бүтээл дээр илүү ажилладаг байсан бэ? Богино хэмжээний кино сая өнгөрсөн намар 48 цаг гэх богино хэмжээний кинонууд орж бастай шагнал авсан. Тэгэхээр одоо танах ер нь реклама одоо жишээ нь бодъё л да хий гэж бодоход график талдаа илүү хий гэж бодож байна. Эсвэл жүжигчин түшгэлж хий гэж бодож байна. Ер нь ямар бодолтой байгаа. Ер нь ярилцсан зүйл бол нэлээд байгаа л гэдэг. Санааг л айгүй их хэмжилж байна. За ер нь бол нөгөө 72 цаг гэдэг чинь их хугацаа биш байхгүй юу те. Нөгөө видео хийж хүмүүс зохиол гаргана, зураг аавна, монтаж ин айгүй бас нэг бодлоо айгүй богино хугацаа байхгүй юу. Тийм учраас график энтер гэдэг ч юм уу тэр эффектний зүйлс нь тийж сайн хийх чадахгүй байх бол магадaltaй. Хамгийн гол нь санаа нэг чухал гэж бодож байна. Хүмүүст өгөх мессеж чинь 400 дашуур багийн Зэрэг театрын юм даа. ямар үүрэгтэй вэ? За би болохоор 400 ташуур багтаа болохоор одоо хөгжим хийж байгаа. Одоо бид нэр болохоор одоо хүний гадны хөлмийг ашиглахгүй өөрсдөө ингээд эдис хөгжим хийж байгаа. Энэ танаа бас багийн давуу тал гэж магадгүй. Яг одоо бид бүхэн нэг одоо энэ контент тулгаалагч юм одоо энэ гадаадаас хөгжим авах өдр чинь хуулиар 20 төв юм л шүү дээ. Зам тээврийн компани гэхээр одоо яаж рекламдах хэрэгтэй юм бэ? Би бол ямарсан толгойд тийм реклам буухгүй. Танаахан юм бодов уу? Зам тээвэр гэдэг нөө зуучлал зам тээвэр гэдэг ирлээ. Тэнгүүт нь хамгийн ихэнд бодогдсон юм ерөөсөө ямар ч зам тээвэр зуучлалын байгууллагын ихэн зорилго нь хурд болон баталгаатай байдал гэж бодож байгаа. Тийм. Энэ бол хурд болон баталгаатай байдал ер нь тэр компанийг сонгох тэр юу болох гэж бодож байна. Ямар ч маркетинг хаалтны залгатай хүмүүст уулзаад тэгээд юу яа байгууллагын талаар нэлээд судалж байгаа. Ерөнхийдөө тийм чиглэлээр хийх болов уу гэж бодож байна. Хайр цагнаасаа гар багийнхан. За энэ удаад даалгавартай яг ямар компани сугалсан бэ? За манайх суглаагүй хамгийн сүүлд үлдсэнийг намлаа. Тэгээд юу BFC Logistic гэдэг. Энэ бүх компанийн талаар ямар нэгэн одоо мэдээлэл байгаа юм ер нь? Юу ч байхгүй. Тий анхудаа шахуу бараг сонсож байна. Энэ болохоор ингэж байна. Олон улсын тээвэр зуучлал гинэ. Тэгтээ тээвэр зуучлал гэхээр жоохон ганц нэг юм орж ирж л байна л да. Юу байж магадгүй гэсэн таамаглал төлөх юм байна. Тэгтээ одоо яг компаниудтайгаа уулзаад тийм ээ. Компанитайгаа холбогдолтой менежерүүд ч юм уу захирлуудтай уулзаад тодорхой мэдээлэл авчна. Тэгээд тэр өөрсдийнхөө авсан мэдээлэлээс тий хоорондоо ярьж байгаа час хийсэн юм хийнэ. Өмнө хийж байсан бүтээлүүдээс ихэр ерөөхдөө юугаараа ялгарх гэж бодож байна. Өмнө юм компани сурталчилж ирсэн үү? За янз бүр л бид чинь нэг өөр студид ингэж ажилладаг байсан тий. Тэгээ ингээ хамтарч юм хий гэж боддог байсан. Тэгээд чадахгүй саргаад одоо энэ дээр яг бүрдэж яг боломж нь олгогдож тий цаанаас нь ингээ яасан юм шиг байгаа. Тэгээд бүрдээ тэр багаар одоо нэгдэж юм хийх гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг өмнөх юмнуудаас арай өөр гэж байна. Манай хужирт цэвэр усыг суулсан байна. Gym компани. За. Ерөөхдөө яг яаж хий гэж бодож байна? Яг одоо яг
тэгээд хийчих гэсэн юм бол яг одоо бол алга. Мэдээж бид нэр ороод оролцоод санаагаа ярилцсан 4 хүний толгооноос бас арай өөр янз бүрийн гарч ирэх хинийхэн зүг байна. Хин дээр нь юу нэмэх хөвдчлэн ярилцах бах. Дээрээс нь бас тэр юуны менежерийн өгж байгаа тэр даалгавар тэр чиглэлийг их сонсох бах. Тэгэл эндээсээ санаагаа ургуулаад бодондоо. Тэгвэл яг одоо ингэж хийсэн байна. Мэдээж нэвтрүүлгийн маань нэр тис өөр шинийг сэтгэн те тэр чиглэл рүүгээ бодохыг хичээн дээ. За өмнө нь танай багийнхаа ерөнхийдөө бараа бүтээгдэхүүн гэдэг юм уу? Ийм зүйл ер нь зөрчилсөн туршлага байгаа юм. За яг бараа бүтээгдэхүүнээс сурталчилж байгаагүй юм байна шүү. Тийм үү? Бас анхны удаа тий? Тий, анхны удаа юм байна. Ер нь бол тий. За сайн байна уу? Эдэн мөр студ. Та багийн нэр юу лээ? Эдэн мөрөөр явж байгаа тий. За Артиза гэж юу хийдэг компани бэ? Олон улсын сүлжээ бэкери гэдэг кек мекний холбогдолтой юм шиг. Сайн бол мэдэхгүй байна. Сайн бас мэдэхгүй гэж. Одоо ороод ямар ч хийсэн судлаад ямар хүн үйл ажиллагаа бүтээгдэхүүнүүд нь юу вэ гэж судлаад. Энэ юу юм шиг бэкери энэ гэж бас хүнс талдаа оруулж ирдэг тийм компани юм шиг тий. Тийм шиг. Сүлжээ олон улсын сүлжээ. Тэгээд энэ бас юу штэ хүүхдийн зууд байдаг. Энгийн нэрийг хэлэхэд айгүй. Тэгээд юу энэ бас тийм байна. Ер нь яг хүнсний чиглэлийн нэг ямар ч рестораны нэрээ дотор нь явж байгаа шүү. Одоо удахгүй менежер нэрээ бас ярилцаа. Урд нь яг ийм рекламуудыг хэр хийдэг шүү дээ. Ерөнхийдөө бол шторкууд тийм байгуулагчны яамны бас холбогдолтой шторкуудаас хийжсэн. Тэгээ танаа багийг бас би харж алаа л да. Ганцхан эмх энд дандаа эрэгтэй гişүүд байгаа. Нэг эмэгтэй гişүүн байна. Тэгээд эмэгтэй гişүү ямар үүрэг оролцоотой юм студиуд ажилладаг байна. Санан дээр хамтдаа бүгд баграа зүг ажилладаг. Тэр ерөнхийдөө харилцаа холбоо тэр талдаа энэ багт илүү одоо үр гүйцэтгэж байгаа. Одоо тэгэхээр энэ өгөгдсөн компани одоо мэдээлэл тал дээр илүү ажилладаг. Тийм мэдээлэл тал дээр цуглуулна, маркетингийн ажилтнтай нуулзан тий. Өшөө одоо тэр зураг авалт дээр юу хэрэглэгдэх вэ тэр бүдийг одоо олно тий. За тэгэхээр манай эмэгтэй гişүүн бол ер нь бол менежер талтай байна. За бүгдээрээ өөрөөсөө оролцоог хэлчихэ. Юу лээ? За би ч зураглаач. За зураглаач бол ойлгомжтой. За би бол зохиолч юм уу одоо гол ерөнхийдөө тэгж явдаг. За мэдээж тэгвэл одоо монтаж хэлүүлэгч, найруулагчтэй, хэлүүлэгчтэй ер нь зохиолын бүгдээр. За яварчсан ингээд Эдэн мөр Эдэн мөр багийн хамт олондоо амжилт хүсье. Тэгээд удахгүй 17 цагаас ус манай 72 цаг маань хэлэх учраас та бүхэндээс амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент этгэгч Монголын амтыг дэлхийд хаан хүнс импекс. Гэртээ байгаа мэт тав тух UB Suites зочид буудал. Хужирт байгалийн эрдэс тус. Өдөр болгон шин Toastless Jars French Style Bakery бид тефрэрээ тэрүүн игнэнд алхна BFC Logistic. За ажил бол яг эд дундаа явагдаж байна. Манай хаан хүнс импекс компани менежерүүд манай студийн багийн гишүүдтэй уулзаж өөрийнхөө компани чиг үүрэг зорилтод одоо хэрэглэгчд хүргэх одоо гол мессежүүдийг бас багийнхаа гишүүдэд ямар реклам зарчлагыг хийх юм бэ гэдгийг бас хоронд яг ярилцаа явж байна. Мэдээж бол бэлтгэх байдал гэдэг бол яг хийх уран бүтээлийн хамгийн одоо чухал нэгэн хэсэг байдаг учраас энийг бол маш сайн ярилцлагыг маш сайн хийсний үндсэн дээрээс зөв ойлголтыг авч хамгийн чанартай уран бүтээлийг хийж хүрэх ёстой хэрэглэгчтэй бол зөв мессежийг хүргэнэ гэдэгт бол багийн гишүүд маань эргэлзэхгүй байгаа. Ингээд залуучуудтай амжилт хүсье. Бүх студийн бүх багийн гишүүд бүгдээрээ дөрвөн компанийнхаа менежертэй уулзж байгаа. За ингээд нэвтрүүлгийг үргэлжлэл үзээрэй. 2009 онд анх байгуулагдсан анх 3 нэг бүрэлдэхүүнтэй байгуулагдаад 2-3 нэр төрлийн бүтээгдэхүүн хийдэг байсан бол одоогоор 30 гаруй төрлийн нэр төрлийн бүтээгдэхүүн хийдэг болсон 60 гаруй ажилтнтай болсон. Энэ жил 17 онд шинээр мах боловсруулах үйлдвэрийг бас ашиглалтанд оруулаад ажиллаж байгаа. Мөн энэ жилдээ багтааж одоо хасаап нэвтрүүлэхээр зорилт аваад техник шатны үйл ажиллагаа маань эхэлсэн зөвлөх үйлчилгээг аваад явж байгаа. Тэгэд энэ жилдээ бид нэр болохоор Гранд нэрийн брэнд бүтээгдэхүүнийг цуврал брэнд бүтээгдэхүүнийг гаргасан. Уул нь болохоор Гранд гэд салиан манад байсан. Тэр нь болохоор хэрэглэгчдэд хязгааны ингээд танил болсон байсан бүтээгдэхүүнийхээ араас бид нар сав баглаа бодол шошгоны хаягчлалтын нас шинжилт хийгээд тэгээд тэн дээр Гранд нэрийн брэнд бүтээгдэхүүнүүдийг цуврал болгож гаргасан. За тэгэхээр манай нэвтрүүлэгт одоо хамтран ажиллаж байгаа Артизан компани менежертэй бид бүхэн та бүхнийг уулзалж байна. Тэгээд яг одоо танай компаниг бол 2 баг суулсан байгаа. Мэдээж өөрийгөө танилцуулаач.
Сайн байна уу? Намайг Тэнгис Жаргалсан гэдэг. Тэгээд Арцсан ХК-гийн маркетинг менежер. Тэгэхээр одоо залуучууд маань ингээд бэлэн болсон байгаа. За залуучуудаа ороод ир. За залуучууд маань орж ирээд бас танаас мэдээж заавар зөвлөгөө яаж хийх ёстой, танахыг яг ямар үйл ажиллагаа явуулдгийг мэдэх ёстой ба. За залуучууд тийш орж ирээ сууд цаачих. Намайг бол Насан Жаргал гэдэг. Манай байгууллага BFC Logistics гэдэг тээвэр зуучлал буюу гайлын зуучлалын чиглэлээр 2009 онд байгууллагатай. Өнөө хүртэл бол маш амжилттайгаар үйл ажиллагаагаа явуулж байгаа. Монголын дотоодын 100% хөрөнгө оруулалттай компани. Энэ тэмцээнд одоо манай байгууллага оролцож энэ реалити шоу зорж ирсэн одоо бидний шалтгаан гэх юм бол бид нар бас яг та нар шиг өөр сэтгэж компанийнхаа үйл ажиллагааг хэрэглэгчтэй болон харилцагч нартай арай өөр төвшөнд авчиж хүргэх тэднэрт одоо чихнүүдийн нүдэнд та нар хүрэхэд одоо өөрсдийнхөө чадвар тэгээ чансааг харуулж одоо манай байгууллагын танилцуулгыг болон одоо миний хэлэх одоо нэг комент дээр та нар өөрсдийнхөө яг үнцгөөс тэ манай байгууллагыг ингээд олон таниулж өгөөч гэж та хэдээс хүсэж ингэж ирсэн. За тэгэхээр үзэгчдээ Gem хужирт компани менежер бол хөдөө орон нутагт ажилтаа явж байгаа учраас сараахан одоо өөрсдөө биеэр ирж чадсангүй. Тэгээд Gem хужирт компанийн мэйлэр хужирт усыг яагаад сонгосон шалтгаан зам нэмэлт мэдээллүүдийг 3B студ болон Фонтанка багийнханд бол өөрөө өгсөн байгаа. За ингээд энэхүү өдөрдмжийг би одоо оруулж өгье. За тэгэхээр ажиллагаагүй залуучууд. Бидээс биш. За танах чинь Gem хужирт компанийг сонгосон байгаа тий. Тэгээ Gem хужирт компанийнхаа өөрсдөө менежер нь хараахан хөдөө орон нутагт явж байгаа учраас ирж чадсангүй. Тэгээ та бүхэндээ энэхүү одоо бүтээгдэхүүний танилцуулга болоо одоо нэмэлт мэдээллүүдийг та бүхэнд өгсөн байна. Энийг бас аваад та бүхэн ажиллаа явуулахад бас хэрэг болох бах тий. За баярлалаа. За тэгээд хужиртынхан бас та бүхэн маш их итгэж байгаа шүү гэсэн шүү. Тий. Тэгээд ажиллаа сайн гэд 72 цагийн хугацаанд хамгийн чанартай рекламыг та бүхнээс хүлээж байгаа. За баярлалаа. За амжилтсан. За үзэгчдээ одоо Фонтанка багийн байрны үд нэрсэн байна. За байрлаж байгаа байр нь бол бүгд бол сайхан ажлын офис маягийн зассан байгаа. За тэгэхээр сайн байна уу? За тэгэхээр залуучуудаа нэг юм нэмэлт одоо өөрсөлт орсон. Тэгээ бусад Gem хужирт компанийнхаа хараахан хөдөө ажилтаа байдаг учраас ирж амжсангүй. Тэгээ та бүхэнд манай компанийг маш сайн сурчлаарай. Тэгээд энэ хужирт ус гэдэг юм яг юу юм бэ? Ямар одоо үүсэл гаралтай юм бэ? Давуу тал нь юу, нэмэлт мэдээлэл тэрийг бүгдийг өгсөн байгаа. Энийг танаа багийнханд өгөөд юу яа гэсэн шүү. Их итгэл хүлээл гэж байгаа гэж хэлсэн. Тэгээд та бүхэн бас мундаг хийх бах. Тэгээд ерөнхийдөө рекламныхаа санаа өдрийг гаргав. Ерөнхийдөө одоо гаргаж эхэлж ийн гаргасан. Одоо жоохон бэлтгэл ажил одоо юу хэрэгтэй байна? Хаан зураг авах уу, таашаа явах уу гэх тийм. Одоо тэргээл ярилцаж байна. Тэгээ одоо л ерөнхийдөө даадвар маань яг эхлээд 72 цаг маань эхлээд бол 2-3 цаг бол өнгөрч байгаа юм шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол санаагаа зарим багууд бол барыг санаагаа гаргаад зургандаа одоо орох уу байх уу дээр тулж байгаа шиг байна. Тэгээд ерөнхийдөө энэ хужирт ус гэдэг усыг рекламдна гэдэг мэдээж бусдаас илүү амархан санагдаад та нарын бодлоор өгч. Үгүй бас амархан гэж болохгүй л дээ. Усч яагаад гэвэл өөрөө өнгөхгүй, өнөрөө амтгүй хэцүү байхгүй. Тэр жаага. Ер нь эднэрээс аваад нэлээд олон цаг боллоо шүү дээ. Айгүй олон янзын санаа гаргаад санал зөрүүлдэг ч юм байлаа, санал нийлэх ч юм байлаа. Санааны хувьд бол айгүй олон юм гарсан. Тэгж жаад яг нэг баг цагийн өмнө нэг санаан дээр тогтох шиг боллоо. Тэгээ одоо тэрийг харин яаж хаана зүг авах уу гэд сайн төлөвлөж байгаа л зургандаа гараа л гэж байна. Бид нар өнөөдөр бол зургандаа гарахгүй хоо. Бэлтгэл ажлаа хийсээр байгаа маргааш л зурганд гарах байна. Тэр нөө аливаа ажлын нөө 50% бараг төлөвлөлт байдаг шүү дээ. Тэгэхээр сайн төлөвлөж хийхгүй бол буруу бодох юм болоос хэцүү. Тэгээ усыг нэрэ бодсон чи одоо уучаал ундаа биш одоо маягал одоо авлаад байгаа нь айж тий. Бас их хүндрэлтэй л дарах юм байна. Тэгэхээр ерөнхийдөө цаг маань бол явчихсан байгаа юм чинь тий. Залуучуудаа амжилт төсөө хужирт брендийнхэн бол та бүхэнд итгэл хүлээлгэж байгаа. Тэгээд удахгүй бас та бүхэн нэр ирж менежерд бас ирж уулзах юм бэл. За амжилт төсөө. За сайн байна. За баярлалаа.
бид нар өөрсдөө хүн сүлдүүлж байгаа учраас тэр бол эрүүл ах хэвээр, чанартай ах хэвээр, амттай ах хэвээр. Бид нар тэр хүмүүсийн тэр мэдрхүүд хүргэж ажиллах хэвээр тийм байдаг. Тэрийг бид нар энэ рекламд магадгүй бэлэн гарцсан тэр бүтээгдэхүүнээ рекламтаас илүү одоо тэр хийх процесс нь ямар байдин тий энэ үнэхээр ямар эрүүл бүтээгдэхүүн гэдгийг бас харуулж болох санаад тийм одоо тэрийг одоо уран яруугаар гэдэг юм уу одоо тэрийг ойлгох тийм боломж өсөө тийм болов гэж би бол бодоод байгаа. Манай Арцсан гэдэг компани болохоор Төлөөжүр гэсэн брендийг Солонгосоос оруулж ирсэн. Тэгээд юу Төлөөжүр гэдэг брэнд нь болохоор юу Францаар бол юу өдөр болгон гэсэн утгатай. Өдөр болгон шин, өдөр болгон эрүүл бүтээгдэхүүн юу амлдаг тийм брэнд байгаа байхгүй юу. Тэгээд яг ингээд оруулж ирсэн компани болохоор юу CJ гэдэг корпорац 1953 оноос хойш байсан. Тэгээд юу Төлөөжүр гэдэг брендийг нээгээд тэгээ одоо 10,000 салбартай байдаг ба. Тэгээ Монголд саяхан 10 сарын 31-нд нээгдээд тэгээ бид нар одоо ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Та яагаад бүтээгдэхүүн байдаг юм бол? Маа ер нь бол 4 төрлийн бүтээгдэхүүн нэгэн явуулдаг. Энийг байгаа тийм. Хоёрдугаар болсон даа. Компани танилцуулга бэлдээлсэн юм шиг тийм. 4 төрлийн бүтээгдэхүүн тийм юм. Ер нь бол энэ 3 одоо энэ 3 байгаа болохоор хамгийн сайн ихний болохоор бело гэж байгаа. Тэр нь болохоор юу өрмөц хийцтэй. Тэгээд юу синкрем гэдэг юу кремийг ашигладаг. Тэр нь болохоор юу хоёр төрлийн кремээс нэг төрлийн болохоор юу амтны галаас гаргаж авдаг. Тэгээд синкрем гэдэг нь тийм өөрийнхөө өрмөц ханддаг, өөрийнхөө өрмөц чанартай. Тэгээд жирийн кремүүдээс тийм гоё илүү органик хандтай. Тэгээд органик бид нар шаавсаж болно үстэй. Боллоо. За ямар ч байсан би хөтлөгч миний зүгээс бол гэж бодлоо ямарсан айхуу бүтээгдэхүүнийг та бүхэн идмээр болтол өдөр болгоо энэ шинэ бүтээгдэхүүнийг олж идмээр болтол гэдэг реклам хэвээр байна гэж би бодлоо. Тэгээ та бүхний энэ хүн менежертэй бүгдээ сайн чөлөөтэй ярисан өрнүүлээд нэг шийдэл хүргэх хаа гэж бодож байна. Ингээ та бүхний бас ярилцах хормыг та бүхэн үлдээ. Амжилт. За. Ага хоорондоо ярьж байгаа юм шиг. За тэгээд ерөнхийдөө би та нарт маш энгийнээр одоо үзэгчдэд ч гэсэн маш энгийнээр ойлголт өгөх хэрэгтэй байна. Тэрний үе гэхээр тээвэр зуучлал, гайлын зуучлалын салбар гэхээр ерөнхийдөө нэг хаалганаас нөгөө хаалганаас хаалганд одоо хэрэглэгчдийн харилцагчдын бараа бүтээгдэхүүнийг стандартын дагуу яг тэдний хүссэн хугацаанд тэдний хүссэн одоо тээврийн хэрэгсэлд тээж ирээд тэдний хаалганд одоо хүргэх тийм тэр ажил байгаа. Тэгэхээр энэ дээр яг манай одоо зүгээс өгөх гээд байгаа комент гэх юм бол ерөнхийдөө энэ за одоо энэ усыг бид нар одоо ханаас ч үгүй за Германаас за Германаас нэг ус тээвэрлэлээ гэж бодъё. Тэгэхэд бид нар энэ усыг өвлийн нөхцөлд яаж тээвэрлэх вэ те? Зуны нөхцөлд энэ ийм пластик ийм савлгаатай ийм усыг нарны хитээгаан туяа одоо халуун чанараа алдахгүйгээр яаж тээвэрлэх вэ те? Энийг оруулаад ерөнхийдөө гол зүйл болохоор Монголын ерөнхийдөө зах зээл одоо ихэнх бараа бүтээгдэхүүн бол импортын бараа бүтээгдэхүүн гэдэг та бүхэн мэднэ. Яагаад тэгэхээр Монгол улсын хувьд болохоор үйлдвэрлэл ерөнхийдөө маш бага хөгжсөн. Энийгээ дагаад импортоор их ачаа бараад тээж бид нар оруулж ирдэг. Энэ ажлыг бид нар хийгээд байгаа учраас ерөнхийдөө манай харилцагч нар биднэрт ямар санал тавьдаг вэ гэхээр манайх ийм ачаа бараа за Францаас ч юм уу те манайх ийм ачаа бараа оруулж ирэх гээд байна Монгол. Тэрийг та нар тээвэрлээд өгөөч ээ. Төмөр замаар тээвэрлэх гээд байна гэж биднэрт өгөөтл өгнө те. Тэрийг бид нар наашаа тээвэрлж орж ирээд Улаанбаатарт ирээд бид нар талбай дээр буулгана те. Гайлын хяналтын бүс дээр буулгаад гайл дээр бид нар одоо гайлын татвар төлнө те гайлын бүрдүүлдэхийн татвараа төлнө. Тэгээд хүлээ авахчид одоо автаар байна уу те буцаа төмөр замаар байна уу хүлээ авахчийн гар дээр агуулгах дээр нь хүргэж байна.
Грант нэрийн бүтээгдэхүүнийн бодлого бид нар шинээр брэнд үүсгэж байгаа учраас энийг бүр ингээд тодорхой хэмжээний хүмүүс мэдж байна тийм үү манай бүтээгдэхүүнийг. Тэгвэл хаан ус импекс гэдэг энэ компани ийм грант нэрийн бүтээгдэхүүнийг өндөр цувралуулгаж гаргасан юм байна. Энэ ийм бүтээгдэхүүн мэд юм байна гэдгийг одоо бүх нийтэд ингээд таниулах ийм л зорилготой реклам багс гэж үзэж байна. Тэгэхээр тэр нэг грант нэрийн бүтээгдэхүүн гэдэг байна шүү дээ. Тэнд нь яг юу орж байгаа юм тэрийг хэрэглэгчдэд одоо яг брэнд болгоё гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр бүтээгдэхүүнийхээ талаар нэг товчхон биднэрт ойлголт өгөө. Яг юу байгаа вэ? Юугаараа тэгвэл бусдаас онцлог вэ? Тэднийг нөгөө нэг одоо та нар өөрсдөө аягүй сайн мэдж байгаа бүтээгдэхүүнээ. Тийм болохоор тэр онцлогийг биднэрт бас нэг товчхон хэлээд өгөө. Хоньны утсан хил гэж байдаг тий. Гахаа мах гэж байдаг. Хэрцэн грант гэж байгаа. Грант зочин чанал гэж байна. Тэр нэрийн бүтээгдэхүүнүүд маань болохоор яг ингээд нэг талдаа бүр ингээд одоо дэлгүүрийн ламгууд дээр ингээд өрөө тавихад хүртэл ингээд цувралаараа болохоор айгүй гоё харагддаг. Тэгээд магадгүй дэлгүүрүүдэд нөгөөдгийг яг тэр цувралаар нь ингэж өрөх байгаа шүү дээ. Одоо нөгөө категорилцоо тэд нар ч одоо давхар ботлогот нь энд байдаг гэд ингээ явахаар нэг доор ингэж өргөддөггүй. Тийм учраас нөгөөд нь яг цуврал байна гэж бас харагдахгүй тийм юм байгаад. Харилцагчдаа итгэл төрүүлэх үстэй тэдний одоо анхаарлыг татах үс тэдний итгэлийг олж авах үсийн реклам хийх үхэд айгүй сонирхолтой байгаа. Тэгээ та хэд бас яг компанийн яг гол зорилго нь бол ерөнхийдөө яг аюулгүй тээвэрлэл гэдэг хэлийг харуулсан. Маш сэв хурд тус байгаа шүү дээ. Хурдтай гэдэг зүйл. Ерөнхийдөө одоо манай харилцагчид одоо бидний хувьд шаардлага тавьж байгаа нь юу гэхээр хурдан хугацаанд ачаа маань яаж байгаа одоо энэ төргөн борлуулах гэдэг зах зээл тийм өмнөх бараа бүтээгдэхүүн дууссан ч юм уу тэгээ тэрийг яаралтай борлуулах хэрэгтэй. Хүнсний бүтээгдэхүүн гэдэг өөрөө угаасаа онцлог бүтээгдэхүүн гэдэг тийм хүний бүхэл ингээд мэдрэхүүг ажиллуулж ирдэг ардлах хүнрлэх тэрийг эзнэрээ бид нар өөрсдөө амьд нэмийг хүрдэг эрч хүчийг авдаг тийм учраас бид нар тэр хүнсний хийж байгаа хүнсний бүтээгдэхүүнийг угаасаа чанартай амттай хийх нь ерөөсө 100 хэрэг байдаг. Яг нэг Монгол Улсын зан төлөвт төгссөн. Хэрэглэгчдийг татан оролцуулсан. Цуврал одоо рекламуудаараа танай бүтээгдэхүүнийг брэнд болгож гарч ирэх ийм үндсэн зорилгыг баазж аваад ерөөхдөө хийнэ гэж байна. Ерөөхдөө хоньны хилийг бусдаас нь илүү тийм давмгай байдлаар харуулахыг хүсэж байна гэж ойлгож болох уу? Эсвэл багцаар нь грант гэдэг нэрийг л ер нь харуулах зөв үү те? А хоньны хилэнд тэгж их ач холбогдол шаардлагагүй гэсэн. Цогц бүтээгдэхүүн чинь хэдэн ширхэг бүтээгдэхүүн байна? Яг одоогоор 6 нэртэй. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөглөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүмүүр эрүүл байг. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээг хан хүнс импекс. За тэгэхээр манай 8 багийн ахлагч нар хурж ирлээ. Тэгээд яг одоо 72 цаг тоологдож эхэлж байна. Та бүхэн 72 цагийн хооронд яг 3 өдрийн 17 цаг гэхэд өгөгдсөн одоо компаниудынхаа рекламыг бэлэн болгож өгөх ёстой. Тэгээд энэ үнийг яг хүлээн зөвшөөрж гинэ гэсэн гарын үсийг би та нараас багийн ахлагч нараас авах гэж байна. Хэрвээ 17 цаг одоо 1 минут хоцроход нойлох юм дүрмтэй байгаа. Тийм учраас та бүхэн өөрсдөө зөвшөөрж байна. Гомдлгүй ямар нэгэн асуудал гарахгүй гэсэн ийм гарын үсэг та нараас авах гэж байгаа. За ингээд класс эхэлчихье гэж бодож байна. За энэ багийнхаа нэрийг бичээд багийн алгаш. За зэрэг явчих дөө. За эндээс нэг бичиж байгаа. За энэ хооронд бас ямар багууд ямар компани суулсан бэ гэдэг би та бүхэнд бас дахин нэг сануулъя гэж бодлоо.
За Bolo Films баг за хаан хүнс импексийг суулсан байгаа. За хайрцагнаасаа гар багийнхан BFC логистик компаниг суулсан байгаа. За Фонтанка баг Жэм хужирт компани. За баг ус одоо хужирт усыг л рекламдах гэж бодож байна. За Mesmerism багийнхан артизан буюу одоо бас хүнсний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг ийм Франц бекери хийдэг ийм компани байгаа. За 400 дашуур баг. За мөн BFC логистик компаниг суулсан байна. За Эдмөр компани, Эдмөр багийнхан артизан компаниг за мөн дөрөвний хэлсэн Франц бекери хийдэг компани байна. За 3B багийнхан бол Жэм хужирт гэсэн ийм суглааг суулсан. Хорон багийнхан хаанс импекс гэсэн ийм тус суглааг суулсан. За бүх 8 багийн ахлагч нараас гарын үсгийг авлаа. Тэгээд ямар ч үсэн залуучууд маань бол дотроо аль хэдийн одоо бараг зураг аваад хэлсэн дотроо монтажлаад хэлсэн байгаа гэж бодож байна. Тэгээд залуучуудаа амжилт үсгийн ялдамд цагаасаа хоцорч болохгүй шүү. Яг цагаасаа ягштал биелүүлэх баримтлах хэрэгтэй гэдгийг дахин сануулъя. Тэгээд энэ дашрамд бол одоо яг хамгийн анхны дугаар явж байна. Хамгийн анхны реклам бэлэн болоход 72 цаг үлдсэн байна. Тэгээд дараа нь маш олон байгууллагууд бас мөн рекламуудаа хийлгэж бас үзэгч тавханд хүрэх болно. Тэгэд манай нэвтрүүлгийн бүрэлдэхүүнтэй бол хамтарч ажиллахыг хүсэж байгаа компани байх юм бол манай нэвтрүүлэг бол чөлөөтэй хүлээж авна. За тэгээд залуучуудаа амжилт хүсье. Цаг явлаа. За тэгэхээр үзэгчтэй ингээд хашхираан шоуны 3 дахь дугаар ингээд та бүхэнд хүрлээ. Яг одоо ингээд бүх багийн гишүүд маань бол өөрөөрөндөө даалгавруудаа одоо яаж хийх үү, яаж хийвэл илүү оновчтой шинэлэг байж чадах уу гэдээ бүгдээрээ бас дотроо бас нэлээд ажил хийх маягийн өнөөш нь бол ер нь унтахгүй маягийн харагдаж шүү. Тэгээд залуучуудаа бол амжилт хүсье. 72 цагийн хугацаанд хамгийн шинэлэг байж чадсан тэрхүү багийнхан бол мэдээж дараагийн шатанд за дээрэс нь бол ялагч болоход бас нэг алхам ойртож байгаа гэсэн үг. Тэгэхээр манай дараагийн энэ удаа бол 4 компани ерөнхийдөө 8 багийн гишүүдээр бол рекламаа хийлгэнэ. Тэгээ дараагийн дугаар дээр бол хамтарч ажиллах хэрвээ байгууллагууд байх юм бол манай нэвтрүүлэгтээ бас хамтарч ажиллахад бид бүхэн бол үргэлж нээлттэй байх болно гэдэг бас дуулгая. За тэгээд ерөнхийдөө цаг орой болсон байна. Эрхэм үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийг хүлээн авч үзэн дараагийн дугаар хүртэл түр баяртай сайхан амраарай.